За хүн хүдээ ажхи хөнгөө үлдрийн амны тареалын эрхлэлтийн дэмжих сангийн прэглэ дарга болон за бусад албаны хүмүүстэй холбогд хэрэг өнгөрсөн онд за маш их яригдж энэ хэрэг асуудлыг цаадэг ерөнхийдөө гадрын дэрэгдэх эдийн засгийн гимт хэрэгтэй тэмцэх тасгийнхан шалгаж байсан за гિવч эндээсээ авилахтай тэмцэх газар шилжиж шалгагдаж эхэлсэн байна за хараа энэ хэрэг асуудлыг авилахтай тэмцэх газар хин шалгаад ялах дүгнэлт үйлдэт прокурор руу шилжүүлсэн байтгэм бэ. За прокурорт харин ирээд хэрэгсэхгүй болсон гэсэн ийм мэдээлэл байгаа юм. За бид энийг тодруулахаар прокурорын газарт ирлээ. За энд мөрдөн шалгах ажиллагаанд ханалтай хилцээний дарга чаданбагийг хэлж ирэхээрэл энэ хэрэг асуудлыг бид судалж үзээд ягд хэрэгсэхгүй босныг иргэн тайлбарлана гэсэн ийм хариулт өглөө. Эн хэрэг сөхөж үсэх юм бол хүнсэд ажихаа хүнгийн үлдрийн явны тарайлан эрхлэлтийг дэмжих сангийн захирал асан Пернле тарайлан эрхлэлтийг дэмжих сангийн Сэлэнгэ аймагтх салбарын эрхлэгч Доржхан за хөтөлдөх салбарын эрхлэгч Гантуулг нар нь албан тушаалаа уруулан ашиглаж улсын ид хөрөнг зավшиж өргөдүүлсэн хэрэгт холбогдсон байдаг юм а. Вас өмдөн байцаах газрын эдийн засгийн гимт хэрэгт тэнцэх хилцээс уг хэргийг шалгаад Прэнленарын 3 этгээднээ албан тушаалаа ашиглан улсын 350 орчим сая төгрөгийн хөрөнгийг өрөлдүүлэн хохиролсон болохыг тогтоож авилах татэмц газард шилжүүлсэн юм а. Харин авилах татэмц газрын тэднийг атрын 3 айны хөрөнгөс 260 сая төгрөг завшсан гэж буруутгаж, эрүүгийн хуулийн 236, 264-ийн 2-оор зүйлчлэн яллах дүнлдүүлсэн байг юм. За Прэнлен Ивэн төрөө Сэлэнг буудаа нэрте хоёрч компаниа тариаллын эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгөөр хүлдээр нь босгож сэлэнгдэг салбарын эрхлэгч дорч ханд та хуйлдэн тус салбраас 8 вагон буюу 480 тонн улаан буудаа гаргуулan Улаанбаатар Спирт компани захирал Баатарт 150 сая төгрөгөөр худалдсан. За мөн атрын 3 айны хүрээнд улсын түвшний хөрөнгөөр худалдаж авсан үр тариа бордоо тоног төхөөрөмжийг өурийн нэр дээрх компанида хөнгөлөлттэй үнээр нийлүүлснөнт тогтоогцсон байдгаа. Ав сахта темц газраах энэ бүхний үрдүнд пернле олон түүний нөхдөг усад 260 сая төгрөгийн хохирол учруулсан гэж яллах дүгнэлтийг үйлдэх санала прокурорт хургуулэд байсан юм. Харин прокурор хэргийг гэмт хэрэгний бүрэлдэхүүн гэж үзсэн байгаа нь яагаад хоёр газраар шалгагдж яллах дүгнэлт үйлдэгдсэн хэрэг прокурорт шилжээд ингэж хэрэгсэхгүй боссныг нийслэлний прокуророос тайлбарлахаа амлсан юм аа. Мдээг дэлгэрэнгүй цэцг тулаг